За энэ удаад өнгөрсөн 7 хоногт явагдсан уралдаан сорилын 16-гийн Б-гийн 3 бодлогыг онцлон та бүхэнд видео тайлбартайгаар хүргэж байна. За эхнийх нь 13 дугаар бодлого. Дараагийнх нь 28 дугаар бодлого. Гурав дахь нь 33 дугаар бодлогыг бодож үзүүлнэ. За эхний бодлого бол логарифм тэгшгэлтэй холбоотой бодлого байна. Энэ бодлогыг бодоход логарифмын дараах чанарыг ашиглана. Логарифм А-гийн К зэрэг суурьтай Б нь тэр суурийн зэргийг логарифмын уртад гаргаж өчж болно. Тэгэхдээ нэгийг хуваахнуулж бичдэг. Тэгэхээр нэгийг хуваахын К гүрчих нь логарифм А суурьтай Б болдог. За энэ чанарыг ашиглаж бодлого бодъё. 81 гэдэг бол 3-ын 4 зэрэгтэй тэнцүү. 9 гэдэг бол 3-ын 2 зэрэгтэй тэнцүү. За ингээд бодлого хөрвүүлжвэл логарифм 3-ын 4 зэрэг суурьтай x нэмэх нь логарифм 3-ын 2 зэрэг суурьтай x нэмэх нь логарифм 3 суурьтай x тэнцүү 7-той тэнцүү бол. За эхний нэмэгдэхүүнээс суурийн зэргийг урагшнаар олжвол 4-ний 1-ийг үржих нь логарифм 3 суурьтай x нэмэх нь 2-ны 1-ийг үржих нь логарифм 3 суурьтай x нэмэх нь логарифм 3 суурьтай x тэнцүү 7 бол. Ерөнхий үржигдэхүүнийг хаалтнаас гаргаж болдог. Манай тэгштгэлийн 100 гаруй талын эдгээр нь ерөнхий үржигдэхүүн болно. За ерөнхий үржигдэхүүний хаалтнаас гаргавал логарифм 3 суурьтай x-ийг үржих нь 4-ний 1 нэмэх нь 2-ны 1 3 дахь нэмэгдэхүүн гараа авчихаар оронд нь 1 үлдэнэ. Хаалтны доторх нийлбэрийг нэмж үзвэл 4-ний 7 гарна. Ингээ бодлого очвол логарифм 3 суурьтай x-ийг үржих нь 4-ний 7 тэнцүү 7-той тэнцүү бол. Одоо тэгштгэлийн хоёр талыг 7-ны 4-өөр хөвжүүлж өгвөл тэнцүүгийн тэмдгийн 100 гарталд байгаа 4-ний 7 нь хураагдаад логарифм 3 суурьтай x бол. Гарталтаа 7-г үржих нь 7-ны 4-гээд хураагдаад 4 үлдэнэ. За 4 гэдэг бол логарифм 3 суурьтай 81-тэй тэнцүү байх тул x нь 81 гэж гарч ирнэ. За дараагийн бодлогын хувьд f(x) гэсэн функцийн хасагцаар үгээс a гэсэн завсар дээрх хамгийн их утгатай холбоотой бодлого байна. Хамгийн их утгатай холбоотой бодлого учраас бид нэр функцээ уламжлалаар шинжилж үзье. Инхийн тулд эхлээд функцийн уламжлал аав. f(x)-ийн уламжлал нь ног дөрвийн уламжлалсаар x квадрат дээр нэмэх нэгийн уламжлалыг x-ээр нь урьжуулна. Хасах нь x квадрат дээр нэмэх нэгийг хэвээр нь очиод x-ийн уламжлалаар урьжуулна. Хуваарьт x-ийн квадрат. X квадрат дээр нэмэх нэгийн уламжлал 2x үржих нь x байна. Хасах нь x квадрат дээр нэмэх нэг хэвээрээ байх ёстой. X-ийн уламжлал 1 бол. Хуваах нь x-ийн квадрат. Цааш нэмэгдвэл 2x квадрат хасах нь x квадрат хасах нь 1 хуваах нь x квадрат болно. Энэ нь x квадрат болоод хасах нэгийг хуваах нь x квадрат. Сэжтэй зэгүүдийг олохын тулд тэгтээ тэнцвүүлнэ. Эндээс x квадратаас хасах нь 1 тэгтээ тэнцүү байх ёстой. X квадрат нь тэгээс ялгаатай байх ёстой гэж гарч ирнэ. Ингээд цааш нь бодвол x тэнцүү нэмэх хасах 1 гэсэн хоёр сэжтэй зэгтэй байна. Бодлогын нөхцлөөсөөр a нь хасах нэгээс бага байх ёстой ба бид нэр хасах заргуугаас a гэсэн завсар дээр хамгийн их утгыг олгож байгаа. Гэвч сэжтэй зэгүүдээс энэ завсарт орох зэг байхгүй учраас энэ завсар дээр хамгийн их утга нь захын зэгүүд дээр байх ёстой болж таарна. Өгөгдсөн завсар маань ганцхан a гэсэн захын зэгтэй. Тийм учраас f(x) функцийн энэ завсар дээр хамгийн их утга нь f a-тай тэнцүү байх ёстой. Бодлогын нөхцлөөсөөр энэ нь хасах 2.5-тай тэнцүү. За одоо a-гаа орлуулад бичвэл ийм тэгштэл үүсэх бөгөөд энэ тэгшгэлийг бодвол a нь хасах 2 гэж гарч байгаа. Өгөгдсөн функцийн хэрэг графикийг зурж чаддаг бол илүү хялбархан ч бодох боломжтой. Тухайлбал функцийн график ийм байдаг бөгөөд a нь хасах нэгээс бага нэгдгээс a нь энэ завсарт байгаа гэсэн үг. За энд байсан гэж тооцвол хасах заргуугаас a гэдэг завсар нь ингэж төрслөгдөнө. Энэ завсар дээр хамгийн их утга нь мэдээж энэ зэг дээр гарч ирнэ. Энэ утга нь хасах 2.5 гэж өгсөн учраас энэ тэгштэл маань гараад ирнэ. Ингээ үүнийг бодоод хасах 2 гарч ирэх хэрэгтэй байна.
За дараагийн болгоны хувьд эхлээд бид нэр тодорхойлогдох мөч буюу язгуур дургаа илэрхийллийг тэгээс их гэж авч үзэх ёстой. Хоёр талын хасагныг үржүүлвэл ийм болох бөгөөд өрчтгөн болон задал гаргаар задлуул ийм бол. Үүнийг интервалын аргаар бодвол ийм болоод тэгээс бага гэж байгаа учраас хасах тэмдэгтэй завсар нь манай болгоны тодорхойлогдох мөч болно. Хасахныг болон нэмэх 3 тодорхойлогдох мөчтэй орно гэдгийг анхаарах хэрэгтэй. За одоо бодлого өгье. Хоёр илэрхийллийн үржүүр тэгтээ тэнцүү байна гэдгээс тус хоёр илэрхийллийн ядаж нэг нь тэг байх ёстой гэж гарч ирнэ. Өөрөөр хэлэх юм бол синус 2x-ийн тэнцүү тэг байж болно. Эсвэл язгуурдаар хасах x квадрат дээр нэмэх 2x нэмэх 3 нь тэг байж болно гэсэн үг. Эхний тэгштгэлийн үед 2x-ийн тэнцүү pk байна. Дараагийн тэгштгэлийн үед бол ийм гэдгээс x тэнцүү хасахныг x тэнцүү 3-2 шийд гарч ирнэ. За хасахныг 3-2 бол хоёлаа тодорхойлогдох мөчтэй орж байгаа учраас шийд мөн. За энэ шийдэд цааш нь тойр дээр төсөлж үзье. Хоёр талыг 2 тугаавал 2-ны pk бол k тэгтээ тэнцүү үед энэ цэг гарч ирнэ. Нэгтэй тэнцүү үед энэ, хоёртой тэнцүү үед энэ, гуравтай тэнцүү үед энэ, дөрөвтэй тэнцүү үед энэ гэвчлэн цаашаа эдгээр цэгүүд давхцаад явчихна. За одоо тойрог дээр тодорхойлогдох мөчөө төрсөлж үзье. Хасахныг ойролцоогоор энд байгаа. 3 ойролцоогоор энд байгаа. P гэдэг бол 314-тэй тэнцүүтэй учраас 3 бол P-ийн дээхэн талд байгаа гэсэн үг. За ингээд тодорхойлогдох мөчөө цэнхэр тэмдэглэе. Манай болгон шийд болохын тулд цэнхэр нүмд заавал багтаж явах ёстой гэсэн үг. X тэнцүү 2-ны pk гэсэн төгсгөлгүй болон шийдүүдээс тодорхойлогдох мөчд орж байгаа нь зөвхөн тэг болон 2-ны p гэсэн цэгүүд байх нь. Ингээд манай бодлого түрүүний олсон 2 шийдэн дээр нэмэгдээд тэг 2-ны p гэсэн дахиад 2 шийд нэмэгдэж гарч ирнэ. За эдгээрийн хэлбэр нь 2 дээр нэмэх нь 2-ны p байна гэсэн үг. За энэ хариулт байх ёстой байна. За дараагийн сорил ирэх 5 гар буюу 4-р сарын 1-ний орой 20 цагаас явагдана. Орон даяар зэрэг эхэлдэг уралдаан сорилуудад оролцож олон зуун сурагчдтай өрсөлдөөрэй. Мэдээж сорилд оролцсон сурагчид тэр дорн дүнгээ хараад бүх бодлогын зөв бололтой танилцах боломжтой.